Эдийн засгийн дайн. Джон Пилгрим бэлтгэсэн тусгай сурвалжлага. 1985 онд төр иргэдийнхээ төлөө санаа тавьж энэрэнгүй байж чаддаг гэдгийг нүүр царай болсон Live Aid-ийг санаж байна уу? Тэр жил Африк ТV-ийн хамгийн их хөлсөглөнд нэрвэгдсэн улсаас хөгжингүй орн руу чиглэсэн мөнгөний урсгал хөгжингүй орноос Африк руу чиглэснээс 2 дахин их байж тэр жил Red Nose Day буюу хошин шогоор дамжуулан буураа улсуудад хандив цуглуулдаг улаан хамарны өдрийг санаж байж болох юм. Comic Relief-ийн зохион байгуулсан энэ хандивын ажиллагаагаар тухайн өдөр Их Британд 12 сая фунт цугласан ч энэ мөнгө тэр чигээрээ эргэж ирж ядуу буруу орнууд чинэлэг орнуудаас авсан эсвэл бүр авснаач мэдээгүй байсан өр төлбөрийн хүү байсан байна. Өөрөөр хэлбэл хүмүүсийн боддог шиг баян орнууд ядууга тэжээгээд байгаа юм биш. Харин эсэргээрээ ядуун л баяныгаа тэжээгээд байгаа юм. Үүний шалтгааныг тайлбарлахаар энэ сурвалжлагыг бэлтгэлээ. Бид тусгай сурвалжлагаараа телевизээр үздэггүй, мэдээгээр сонсогдоогүй, чимээгүй дайны талаар өгүүлэх болно. Энэ дайны золиосон цэрэг эрс биш, харин хүүхдүүд. Нэгдсэн үндэсний байгууллагын тооцоогоор энэ дайны улмаас нэг жилийн дотор хагас сая хүүхэд амь насаа алджээ. Энэ нь Арабын булангийн дайнаар амиа алдсан хүмүүсийн тооноос даруй 2 дахин их байна. Замгүйр зэрэг дэд бүтцийг нурааж, ой модыг сүйтгэн, байгалийн нөөцийг тарамдах, газар тариалангийн талбайг сүйтгэж байна. Энийг бараг л колоничлалын дайнтай зөвөрлөж болох юм. Колоничлогчид энэ удаад амбан захирагч томилж, өөрсдийн хар бохир ажлыг хийлгэсэнгүй. Илүү нарийн зэвсэг сонгосон нь үр зээл болж байна. Ямар ч галт зэвсэг байхгүй. Гэхдээ хүмүүс үе олноороо үхэж байна гэдэг чинь дайн болж байна л гэсэн үг. Дайн өөр хоёр нэг л зүйлээрээ ялгаатай. Бусдаар бол яг л адилхан. Энэ хоёрыг өөр болгож байгаа ганц зүйл нь өнөөдөр хинч альва газрыг эзэмшин суух шаардлагагүй болсон л байгаа юм. 1980-ад онд Дэлхийн банк, олон улсын валютын сан, Америк нэгдсэн улсын засгийн газар, Их Британий засгийн газар ядуу буруу орнуудыг засгийн газрын үйл ажиллагааны зардлаа там экспортоо нэмэгдүүл компаниудаа ховчил үгүй бол ямар ч зээл олохгүй гэж шахдаг байсан. Бүсээ чангалах гэдэг хэллэг байдаг. Ямар ч чадамжгүй бага насны хүүхдүүд ядуу буруу хүмүүсээс эхэлж бүсээ чангалахыг шаарддаг. Улс төрийн системд ямар ч нөлөөгүй дуу хоолойгоо хүргэж чаддаггүй хүмүүс энэ зохицуултын гол хохирогч болж үлддэг юм. Бүтцийн өөрчлөлт хийх эдгээр бодлого нь цалинг бууруулах гол зорилготой. 1980-ад он бол хөгжил зогссон 10 жил байсан. Энэ бодлогын ачааг хүүхдүүд болон балчир насны хүүхэдтэй өрх толгойлсон эмэгтэйчүүд л үүрсэн. Өнөөдөр өмнө нь дэлхийн түүхэнд байгаагүй хэмжээгээр нийтийн өмч, хувийн өмч рүү шилжиж байгааг үзэгч та ойлгох хэрэгтэй. Ядуу буруу орнуудын иргэдийн хүч хөдөлмөр, байгалийн баялаг, нөөц бололцоо, засгийн газрын удирдах механизм хагас зууны тэртээ эхэллээ тавьсан. Энэ бол дэлхийн 2 дугаар дайнаас хойш таягдан хайсан колоничлол биш. Энэ бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Жорж Бушийн хэлснээр дэлхийн шин дэг журам. Нью Хэмпшир мужийн Бреттон Вудсд 24 улс орны төлөөлөгчид нэгдсэн үндэсний байгууллагын мөнгө болон санхүүгийн уулзалтын нээлтэнд оролцохоор иржээ. Ерөнхийлөгч Рузвельтийн урилгаар айлчилж буй зочид төлөөлөгчид энэ сайхан амралтын газар цугларч байна. 1944 онд Бреттон Вудсд болсон нэгдсэн үндэсний байгууллагын уулзалтаар олон улсын валютын сангаас гадна Дэлхийн банк гэх институтууд байгуулагдлаа. Дэлхийн банкны зорилго нь Европын бүтцийг дахин өөрчилж хөгжиж буй орнуудад туслах байлаа. Хамгийн том хөрөнгө оруулагч улсад 2 байгууллагын төв байрлахаар шийдвэрлэгдсэн. Мэдээж Америк нэгдсэн улс аль альнийх нь хамгийн том хөрөнгө оруулагч байлаа. Дэлхийн банкны үйл ажиллагаа нууцлалын өндөр зэрэгэл доор явдгийн дээр хариуцлага тооцох систем нэвтрээгүй байдаг. Дэлхийн банкны төлөөлөгч бүр дэлхийн хаанч хуулийн ямар ч хариуцлага хүлээхгүй байх эрх хямд эдэлдэг байна. Ноён Винсийн уулзалтын ач холбогдлыг дүгнэхдээ
Бидний зорилго бол энх тайвныг тогтоох. Энх тайвныг цогцлох ажлын эдийн засгийн суурийг тавьж, олон улсын бодит хамтын ажиллагааг бий болгоход чиглэх юм. Фред Винсон Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга энэ санаа уулзалтанд оролцогчдын гарын үсэг зурсан тунхаг бичигт бүрэн буужээ. Хувийн хөрөнгө оруулагчдын өгсөн зээл, хөрөнгийн баталгаа зэргээр гадны хувийн хөрөнгө оруулалтыг дэмжих. Дэлхийн банк олон улсын эдийн засаг дахь оролцооны талаар үргэлж худал ярьж ирсэн. Дэлхийн банк ядуу буурай орнууд болон эдгээр улс орнуудын иргэдийн ашиг сонирхлын төлөө хүчин зүтгэж байгаа мэт дүр төрх эсэгдэг. Бодит байдал хязгаарч ийм байгаагүй. Дэлхийн банк хөгжингүй орнуудын ашиг сонирхлыг хамгаалахын төлөө ажилласаар ирсэн. 1970-аад онд ч тийм байсан. 1980-аад онд энэ нь бүр гарсан. Дуглас Хейлингер Дэлхийн банкны зөвлөх асан. Дэлхийн өрийн хямрал 1980-аад оны эхнээс эхэлсэн. Ядуу буурай орнуудын иргэдтэй харьцуулахад банкуд харьцангуй зөөлөн газарч юм. Боолчлолын эсрэг олон улсын байгууллага өөрийг боолчлолын орчин үеийн хэлбэр гэж тодорхойлсон юм. Филиппин дэх нөхцөл байдал энэний хамгийн тод жишээ. Энэ улсын төсвийн 44% нь гадаадын банкудад өгөх зээлийн хүүгийн төлбөр байдаг. Харин эрүүл мэндийн үйлчилгээ нь улсын нийт төсвийн ердөө 3% бүрдүүлж байна. Төсөв тусгаж буй бусад ажлууд нь ихэвчлэн хаалттай хаалганы цаана ажлын ширээний доогуур өрнөж өнгөрдөг юм. Филиппин дэх өрийн дарамтын хамгийн тод жишээ болсон нэг төсөлтөд танилцъя. Батаны хойгт байх энэ газар нь Чернобыль шиг л аюултай. Манилагаас ердөө 100 км хүрэхгүй зайд байрлах Батаны цөмийн цахилгаан станц нь 2 удаа газар хөдлөлтөнд, 1 удаа аянган цохиулж. Филиппинд энэ станцыг агуу ловер гэж нэрлэдэг. Энэ ловер Манилад байрлах Вак-Вак гольфийн талбай дээрээс эхэлжээ. Фердинанд Марков өөрийн үеэлүүдтэйгээ энэ дэрж тоглодог байв. 1974 онд Америкийн нэгдсэн улсын General Electric компани Батаны цөмийн цахилгаан станцыг барьж байгуулах санал тавьж. Гэхдээ төрийн дэд албан хаагчид Марковыг хамгийн өндөр үн санал болгосон компани The Westinghouse компанийг сонгохыг ятгаж дөнгөжээ. Энэ хэлцэлд Америкийн нэгдсэн улсын экспорт-импортын банк мөн бусад жижиг банкуд андеррайтераар ажилласан. Бүх тал ашиг олсон ганцхан Филиппинчууд л хохирсон. 1977 он гэхэд ерөнхийлөгч Картер цөмийн цахилгаан станцуудыг барих төслийг зогсов. Учир нь энэ дэд бүтц нь үр ашигтай ажиллаж чадаагүйгээс гадна загварын хувьд алдаатай нотлогдсон. Гэхдээ тэрээр Филиппин зэрэг хөгжиж буй орнуудад баригдаж буй цөмийн цахилгаан станцын барилгын ажлыг хэвээр үргэлжлүүлв. Өөрөөр хэлбэл төрийн департамент Westinghouse-ийн лицензийг олгохдоо Батаны цөмийн цахилгаан станц газар хөдлөлтийн мэдрэг бүсэд баригдаж байгааг мэдэж байсан ч төслийг үргэлжлүүлэхийг дэмжсэн байна. Америк нэгдсэн улсын засгийн газар хүртэл оролцсон энэ асуудлыг илүү маапантай болгож байгаа юм. Уильям Кейси тагнуулын төв газрын дарга тухайн үеийн экспорт-импортын банкны тэргүүнүүд оролцсон уулзалт болсон юм. Кейси Манила руу явлаа. Эргэж ирээ тэрээр экспорт-импортын банкар дамжуулан зээл олгохыг зөвлөж, бусад банкуд ч гэсэн зээл олгох боломжийг нээсэн юм. Тэгээл барилгын ажил эхэлсэндээ Westinghouse нөгөө л хэрэгэлдэг аргуудаа хэрэглэж эхлэв. Төсөл хоцорно, асуудал үүснэ, төслийг гүйцэтгэх хүн нэмэгдэнэ. Эхлээд 1.1 тэрбум доллар байсан төслийн зардал нь 2.2 тэрбум болж нэмэгдэв. Энэ төслийн эцсийн зардал 2.6 тэрбум доллар болсон. Ингээд 2.6 тэрбум долларын үнэтэй нэг ватч эрчим хүч үйлдвэрлэхгүй ловрын биет үүссэн юм. Джон Кавано бодлогын судалгааны институтийн судлаач. 1976 онд Филиппиний ерөнхийлөгч Акино Батаны цөмийн цахилгаан станцыг аюултай гэж зарлаад үүд хаалгыг бүр мөсөн хаасан. Үүнтэй зэрэгцээд Филиппиний засгийн газар Америкийн нэгдсэн улсад Westinghouse-ыг шүүхэд дуудлаа.
Их хэмжээний авилга өгсөн болохыг Америкийн нэгдсэн улсын шүүгч тогтоосон. Хэргийг шүүхийн танхим сонсохын өмнө талууд тохиролцоонд хүрсэн. Westinghouse Филиппинд $100 сая төлөхийг зөвшөөрөв. Хачирхалтай нь Батаны цөмийн цахилгаан станц газар хөдлөлтийн аюултай бүсэд байсан ч гэсэн үйл ажиллагааг нь явуулахын тулд Филиппиний засгийн газар Westinghouse-д $400 сая өгчээ. Энэ $400 сая эргээд Америкийн нэгдсэн улсын экспорт импортын банкнаас зээлж өгөв. Зээлийн төлбөрийг Филиппиний ард түмэн төлнө. Тэдний дийлийнх нь амжиргааны доод түвшинд амьдарч байна. Дэлхийн банк олон улсын валютын сан өөрсдийгөө өрийн хямралтай тэмцэхэд тусалж байгаа байгууллагууд мэтээр харагдуулдаг. 3 дахь ертөнцийн ерөнхийлөгч биднийг цор ганц өөрийнхөө хувийн эдийн засгийн ашиг сонирхлын төлөө ашиглаж байна. Тэр өөрөө ямар нэгэн асуудалд оролгүйгээр эдгээр байгууллагатай хөвөлдөж магадгүй эсвэл 1.5% урамшуулалтайгаар шинэ зээл авсаар байна. Ингэж өөрөө хөлдсөр байгаа юм. Корея кино Филиппинийг биелээгүй амлалтуудын их орон гэж тодорхойлж байна. Тэрээр Филиппинчууд наркосын эсрэг иргэний тэмцлээс энгийн иргэдэд ашиг хүртэнэ гэж амлаж байгаа юм. Тэр улсынхаа гадаад өрийн нөхцлүүдийг найр тавилгүйгээр иргэн харж хэлэлцнэ гэж амлаж байна. Гэхдээ эцэстээ тэр банкнуудад иргэн төлөлт хийхэд гол анхаарлаа хандуулсан юм. Өнөөдөр тус улсын хүн амынх нь 70% нь ядуурл дөртөөд байна. Корея киног төрийн эрхэнд гарснаас хойш ядуурл даруй 10%-аар өсөөд байна. Big Mac бол ядуус зориулсан зүйл биш. Өдөрт 6 сая гаруй Америк долларын өрийн эргэн төлөлт хийгдэж байгаа энэ үед чинэлэг иргэдийн үйлчлүүлдэг худалдааны төвүүд тэдний эд хөрөнгө ашиг сонирхлыг цэрэг армийн хүчээр хамгаалах өрөнд нэрвэгдсэн орнуудын туршлагч энд харагдана. Филиппин бол хоол хүнсээр элбэг улс. Гэхдээ хүнс өр төлж гадаадын хөрөнгө оруулалт татдаггүй юм. Тиймээс хөдөө аж ахуйн салбарын хэв журам бүхэлдээ бүтцийн шинэ горимж шилжээд байна. Энэ бол ургацын талбайнуудыг үйлдвэр болгож, экспортын хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэж буй Калабазан супер төсөл юм. Олон улсын валютын сангаас тавьсан хувьсгал хийх шаардлагын дагуу энэ төсөл Япончуудын удирдлага доор хэрэгжиж байгаа юм. Шинэ үйлдвэрүүд нь гадныханд шинэ орлого, шинэ ашиг бий болгоно. Харин Филиппинчуудад шинээр өөр бий болгоно. Калабазан төсөл нь 3 дахь орнуудад зөвхөн суйрлал авчирч байна. Бүтээн байгуулалт гэж тэдний нэрлээд байгаа энэ төсөл байгаль орчинг асар ихээр сүйтгэж байна. Хүмүүсийн амьдралын хэв маягийг өөрчилж байна. Иргэдийн газар тариаланд ашиглаж болох талбайг үйлдвэрлэл шилжүүлж, байгаль орчныг бохирдуулж байна. Ихэнх тохиолдолд энэ төрлийн хөгжлийн стратегийг өрөөр гадныхны ашиг сонирхлын төлөө гадны мөнгөөр санхүүжүүлдэг. Калабазан төсөл хэрэгжснээр 8 сая хүний хүнсний нөөцөөр бэлтгэдэг газар тариалангийн бүс нутгийг бүхэлдэн сүйтгэх тооцоо бий. Фермерүүдэд төслийн талаар өөрчилж мэдээлэлгүйгээр үл барам, асар бага хэмжээний нөхөн олгорыг олгосон байна. Эцэст нь олон фермер орох орончгүй болж Манилагийн гудамжинд гарна. Харин тэдний тариалангийн талбай дээр Америк, Япон болон Филиппиний баячуудын хөрөнгө сүндэрлэн босно. 2000 он гэхэд энэ нутагт ганц ч мод үлдээгүй байлаа. Дайн улсын газар нутагта тэнцэх хэмжээний ойг бүхэлдэн тайрч буулгав. Их дэлхийн хамгийн баялагт тооцогдох байгалийн тогтц газар, хэдэн 10,000 төрөл зүйлийн мал, амьтан, ургамлын төрлөх нутаг бүхэлдэн сүрүүлж орхив. Байгаль орчин бол хүн төрлөختний араас бичигдэх өрийн хямралын хамгийн том хохирогч. Улс орнууд өөрсдийнхөө байгалийн баялагийг олдворлож өрөө төлөх шаардлагатай учраас ой модоо тайрахын тайрч, ашигт малтамлаа ухаж, газар нутгаас сүйтгэхээс өөр аргагүй төхөрдөг. Ингэж байж тэд өрөө төлөхөд шаардлагатай бэлэн мөнгөө босгож чадна. Дэлхийн хэмжээнд ой модоо хамгийн их тайрдаг орнууд болон хамгийн өндөр өртөө орнууд шууд хамааралтай байдаг.
Энэ хоёрын харилцан хамаарал үнэхээр цочирдов. Амазоны орчим, Гана, Бразил, Коста Рика зэрэг орнуудад байгалийн баялагийг олдворлох зөвшөөрөл олгогдсон байна. Ялангуяа одоо тэд бүтцийн шинжилэл хийж байгаа. Өөрийн хямралд орсон бараг л бүх улсад бүтцийн шинжилгээчийг санал болгож байгаа нь үнэндээ баялаг бүтээж байгаа салбаруудыг ямар ч зохицуулалт хяналтгүй болгож байна. Дээрээс нь өөрийн хямралд орсон улсуудын төсөвт гадны байгууллагуудын авч байгаа арга хэмжээнүүдийг хянах санхүүжилт төсөв байхгүй байна. Байгаль орчныг үнэндээ хоморголон хүчирхийлж байна. 1991 оны баг хуралд оролцох үеэрээ Дэлхийн банк олон улсын валютын сан байгаль орчинд тусгайлан анхаарч байгаа гэж мэдэгдэж байв. Гэтэл өнөөдөр энэний хариу үзэлгээг хэн хүлээж байна? Дэлхийн банк өнөөдөр хичнээн ногоон бодлого баримталж байгаа тухай ярьж байна. Гэхдээ өөрсдийнх нь хэрэгжүүлсэн бодлогын хүрээнд байгаль орчин хэдийн хэмжээгээр сүйдсэн тухай огт ярихгүй байна. Байгаль орчныг сүйтгэж байгаа асар хөнөөлтөд зэрлэг нохоонд ногоон өнгийн сүүл хийж болохгүй шүү дээ. Гэтэл яг үнэндээ эдгээр санхүүгийн байгууллагууд энийг хийж байна. Бангкок дахь Дэлхийн банк олон улсын валютын сангийн уулзалтанд тавтай морилно. Энэ баг хурлын гол зорилго нь дэлхийд даяарх ядуурлыг даван туулах арга замыг олоход оршиж байна. Ажиргалтай нь энд оролцогчдын олонх нь олон улсын байгууллагуудын төлөөлөл байгаа юм. Олон улсын байгууллагууд ядуус болон хүн амын нөхцөл байдал санаа тавьдгүй гэж хэлэх гэсэн хэрэг бишээ. Гэхдээ тухайлбал ядуурлыг бууруулах арга замыг эрэлхийлж байгаа Дэлхийн банкныхын жилдээ олон улсаар аялж хурал цуглаанд оролцохын тулд нэгдүгээр зэрэглэлээр нисч тансаг зочд буудалд байрлахад жил бүр 45 сая Америк доллар зарцуулж байгааг тайлбарлахад бэрх байгаа юм. Тэжээлийн дутагдлаас шалтгаалж олон мянган хүүхэд нас барсаар байгаа энэ улсад энэхүү олон улсын хурлыг зохион байгуулахад зориулж Парисаас хүртэл тансаг рестораны тоогооч нарыг урьж авчирсныг ойлгохын аргагүй юм. Мөн зүүн өмнөд Азийн иргэд амьдралынхын турш харж байснаас олон эмчийг энэ хуралд урьж авчирхын хэрэг юу байсан нь ч бас эргэлзээтэй. Олон улсын байгууллагууд хөрийг ашиглан Америк нэгдсэн улс нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн хурал дээр бусад орныг татан оролцуулж чадсан юм. Египт улсдал гэхэд дайны төлөвлөгөөнд нь нэгдэн орсон нөхцөлд нийт өрөөс нь 14 тэрбум Америк долларыг чөлөөлөх санал тавьж байв. Мөн тухайн үед Reuters гарч байсан мэдээлэлээр Америк нэгдсэн улсыг дэмжснийхэн төлөө Иран улсад Дэлхийн банк 1979 оны исламын хувьсгалаас хойших анхны зээлийг нь өгч урамшуулсан байна. Газрын дайралтын өмнөх өдөр нь Дэлхийн банк Иранд олгох 250 сая Америк долларын зээлийг баталсан юм. Харин Хятадын гадаад хэргийн сайд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Буштай цагаан ордонд уулзнаас хойш ердөөний 7 хоногийн дараа Хятад улс Тяньаньмэний талбайн хядлагаас хойш анхны зээлээ батлуулж чадсан юм. Дэлхийн банкнаас гадна Вашингтон, Сир улсад 1 тэрбум Америк долларын зэвсгийн гэрээ зөөчилж өгөхөр болов. Ерөнхийлөгч Бушийн хувьд олон улсын террорист гинт хуучны найз нь болж хувирав. Аюулгүй зөвлөлийн байнгын бус гишүүдийн санал шийдвэрлэх нөлөөтэй байлаа. Ийм дайнд орох тогтоолыг эсэргүүцсэн санал өгснөөс хэдхэн минутын дараа Америкийн нэгдсэн улсын өдөрдөх албан тушаалтан Иймний элчин сайдад энэ нь түүний хувьд хамгийн өндөр өртөгтэй татгалзах санал байсныг хэлж байв. Үүний дараахан дэлхийн хамгийн ядуу орнуудын нэг болох Иймэнд толгох 70 сая Америк долларын тусламж зогссон юм. Нэгдлийг хахуулдаж хүснээ хийлэхэд өрийг ашиглах туршлага шин зүйл биш ээ. Америкийн нэгдсэн улсын сангийн яамны нууц тайланд Дэлхийн банкны санхүүжилтийг шаардлагатай шийдвэрүүдийг гаргаж лоббидоход ашиглах тухай 1980-ад онд тусгаж өгсөн байдаг юм. Тайлангийн энэ заалт нь санхүүгийн болон улс төрийн хөшөөрөг олгох замаар зорьсонд хүрэх олон улсын байгууллагуудын хэрэгжүүлэх бодлогын чухал бөгөөд салшгүй хэсэг гэж үздэг. Өөрөөр хэлбэл Америкийн нэгдсэн улс Дэлхийн банкнд өөрийн хүсэл сонирхлоо тулгах хэрэгтэй. Улс орнууд хүн ардаа хангалуун амьдруулах байгалийн нөөцтэй байсаар байтал үр хүүхдээ аажмаар өлсөж өгөхийг харахыг шаарддаг шахалтын системийг тэсвэрлэх шалтгаан юу вэ? Үрийн дарамт энэ үрийг үүсгэхэд хамгийн бага оролцоотой хүмүүсийн нуруунд дээр унахын шалтгаан юу вэ? Нөгөө талаас том гүрнүүдийн чинээлэг иргэд олон улсын байгууллагын тусламжийн бялуунаас хамгийн том зүсэн хүртдэг шалтгааныг ч бас эргэж харах хэрэгтэй. Баячуудын хүртдэг баялагаар хэдэн 10 сая хүүхдийг халдвар төвчнөөс сэргийлж хамгаалах боломжтой. Юунаас илүүтэй нийгмийн олонхын ашиг сонирхлыг чинээлэг цөөнх яагаад тодорхойлох ёстой гэж эдийн засгийн үндсэн зорилго нь ард түмэнд үйлчлэх бус зөвхөн өөрсдийнх нь зохиосон дүрм журамд ямар ч үнээр хамаагүй бүр цус урсгаад ч хамаагүй үйлчлэх ёстой гэж үздэг хүмүүс яагаад бүхний толгой дээр суух ёстой гэж
The debt of all poor countries accounts for less than 5% of the loans of commercial banks. If the debt was cancelled unconditionally, the banks would hardly know the difference. If it's not cancelled, the scenes shown in this film will endure, and people may take it no more, and perhaps the debt war will no longer be silent. Is that the kind of world we are to give those children who reach the 21st century?